өгдөг одоо хууль бас ийм үйл ажиллагаа явуулаад байна гэдэг ийм мэдээллүүд зарим хэвлэлээр явжсэн. Энэ дээр байр суурь хэлэх боломж байна уу та? За, улсын эрх прокурор өөрийнхөө бүрэн эрхийг хууль заасан үндслэхийн дагуу манай нөгөө орлогч прокурорт шилжүүлсэн. Аль нэг цэцэг болох вэ? Тийм, арбитр орлоод прокурорын үйл ажиллагаа бол хууль заасан үндслэхийн зурмынхаа дагуу хэвээ явагдаж байгаа. Албатай жижиг дунд үйлдвэрлэлд дэмжих сангаас зээл авсан улсын хурлын гишүүдийн бүрэн эрхийг тэтгэлзүүлэх асуудлыг оруулж ирнэ гэдэг ийм мэдээлэл байгаасан. Яг одоогийн байдлаар бүрэн эрхээс нь тэтгэлзүүлэхээр хүсэлт явуулахар төлөвлөж байгаа ч юм уу тийм хичнээн гишүүн байгаа байх. Тийм асуудал над дээр байхгүй. Ямар ч гишүүнийг байхгүй. Энэ жидүүгийн хэрэг нь яагаад удаашраад байгаа юм бэ? Жидүүгийн хэрэгч одоо мөрдөн байцалцсан шатанд мөрдөн байцалт явуулж байгаа хэрэгүүд нь бид ялхт үйлдвэрлэлд шүхрүү зэрмэг шилжүүлсэн нэрэ. Аа, үлдэж байгаа хэрэгүүд нь бол одоо ингээд процессынхаа дагуу хэрэг бүтэлтийн хэрэгүүд голцоо байгаа. Тэр хэрэгүүд нь ажиллагаа дуусаад ирж байгаа бол нийслэлийн прокурорын газарт авлигатай тэмцэх газраас тодорхой санал гаргаж шилжүүлж байгаа. Энэ бол хууль зүйн сүнс журмынхаа дагуу хаагдж байгаа. За, хаагдж байгаа хэрэгцэл байгаа байх. Хичнээн хэрэг хаагдж байгаа. Тэр тоог нь би нарийн хэлэх одоо боломжгүй. Сайхан байлгаад яваад гэж байна. А ерөнхийдөө дасны байршлыг нь тогтоосон байгаа юм уу? Хизээ яаж авчрахаар ярагдаж байгаа юм бэ? Тэр юм чи өөр 21-нд ирнэ гэсэн чинь өөрөө сандраараа. Тэ? Тэгээд ирээд хэрэгнүүл нийслэлийн прокурорын газар дээр хэвлэж байгаа. Бүгд дэрж ерөнхийлөгчийг ялагдчихар татсан байгаа тийм үү? Бас хэлийн цаанаа юу? Тэр өдөөр ялагдчихар татсан асуудлыг би сайн мэдэхгүй байна.